Төрийн альбан хаагчид орон сууцтай болоход нь харьяа байгууллагаас дэмжлэг үзүүлэхээр болсон. За эдийн засгийн өндөрлөлтөө үедээ олон тэр бумаар нь зацхан за хэр оновчтой вэ гэдэг шүүмжлэл иргэдийн дунд өрлөж эхэлсэн. Харин энэ дэмжлэг хуулиар зөвшөөрөгдсөн зүйл гэдгийг улсын хурлын зарим гишүүн хэлж байна. Улсын хэмжээнд 36 мянган төрийн альбан хаагч бий. Эдгээр альбан хаагчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд төрийн байгууллагууд батлагдсан төсвийнхөө 2-3 үеийг зарцуулдаг. Энэ жилийн хэвлэхэд улсын хурлын гишүүд улсын хурлын хамгийн газрын ажилчдын орон сууцны дэмжлэг үзүүлэхэд 222 сая төгрөг, нийслэлийн арай төрийн альбан хаагчид 15 тэрбум, Монгол банк 3.7 тэрбум онцгой байдлынхан 60 ажилтнаа орон сууцны дэмжлэг үзүүлэхэд зарласан. Төсвийн алдагдал 160 тэрбум төрч улс даяар бүсээ чангалж, шинжлэх ухааны байгууллагуудын тоог хүртэл цөвлж байгаа үед ийм хэмжээний мөнгийг буцаж төлөвлөхгүйгээр тусламж хэлбэрээ гаргах зөв гэдэгт шүмжилтэй хандах хүмүүс олон байгаа юм аа. Ер нь бол төсвийн мөнгийг өргөө зарцуулж байгаа нэг хэлбэр. Энэ бол би зөвхөн улс төрийн өөрсдийнхөө одоо амьд үлдэх гэсэн эцсийн айдлах тасар магц одоо янз бүрийн арга хэрглэж байгаа буруу арга л гэж бодож байна. Ер нь бол энэ хууль зөрчиж байгаа. Хууль зөрчиж байгаа гэж Монгол банкны тухай хуулиар жишээлбэл төрийн албан хаагчийн тухай хуулиар яг ийм олон тэрбум төгрөгийг зөвхөн одоо буцалтгүй тусламж, ийм хэмжээний буцалтгүй тусламжийг тараах тухай ямар ч заалт байхгүй. Зөвхөн би ийм шагнал авахгүй, ийм мөнгө авахгүй, ийм нөхцөл надад өөхгүй бол би төрд ажиллахгүй гэж байгаа юм бол төрд ажиллахгүй л ахстал та. Жил бүрийн төсөвт ийм хэмжээний мөнгөийг суулгаж төрийн албан хаагчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэдэг. Энэ боломжийг ашиглах төрийн албан хаагчдыг тухайн байгууллагатай 3 болон түүнээс дээшжил доктор сууршилтай ажилласан байх шалгуураар тавьдаг. Үүгээр төрийн албан хаагчдын доктор сууршилтай байх нөхцөлийг хангадаг гэж тайлбарлаж байгаа. Харин нөгөө талд энэ мөнгөөр жилийн сүүлийн хагасаас хойш ийм эмчилгээний зардал тануулсан эрүүл мэндийн салбар эсвэл шинжлэх ухааны салбарын хэмнэлт болгон 250 гаруй эрдэмтнийг ажлаас чөлөөлөх шийдвэрийг өөрчлөх гих мэт зарцуулах нь илүү оновчтой санхүүгийн шийдэл байсан гэдгийг хэлэх хүн олон байгаа юм а. Монголын худалдаа аж үйлдвэрийн танхим ажил олгогч эзэдийн нэгдсэн олбоо за Монголын үйлдвэрчний эвлэл хамтран засгийн газартаа шаардлага хөрвүүллээ. 6 зүйлтэй шаардлага дотор 8% хүүтэй орон сууцны зээл хүсгэл төлдөг, за урдчлагаа 30% 10 болгохыг багтаажээ. За бусад шаардлагууд ч барилгын салбартай холбоотой учраас барилга хот байгуулалтын сайд Цогт Баатарт хүлээлгэ өгсөн байна. Төр адилхан хуулийн өмнө ижлэх нь хариуц. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо, Монголын ажил олгогч эзэдийн нэгдсэн холбоо, Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас барилгын салбарыг дэмжих шаардлагыг барилга хот байгуулалт яам төргүүллээ. Барилгын ажил эд өрнөхөөр суртаж, бодлого, хөрөнгө оруулалтаар дэмжих, нэгэнт баригдсан барилгуудын худалдан авах зах зээлийг өргөжүүлж, эргэлтийг урамшуулахыг чиглэсэн арга хэмжээ яаралтай авах шаардлагатай байгааг хэлж байна. Тухайлбал, ипотекийн зээлд өөрчлөлт оруулах, үүнд нэгэнт баригдаж улсын комисс хүлээн авсан орон сууцыг ипотекийн зээлээр авч иргэдийн төлж байгаа урдчлагаа төлбөрийн 30%-ийг 10% болгон бууруулж 2015 оны 4-р сарын 1-ээс эхлэн мөрдүүлэх ипотекийн зээлээр авч байгаа орон сууцны хэмжээг 80 амметрээр тогтоож байгааг 150 амметр болгон нэмэгдүүлэх ипотекийн зээлийн урдчлан төлбөрийн барьцааны батлан даллын санг нэмэгдүүлэх шаардлагатай 90 тэрбум төгрөгийн их үсрэг шийдвэрлэн байршуулах арга хэмжээ авах барилгын салбарт энэ оны хаврын их ажлыг эхлүүлэх шаардлагатай байгаа их үсвэрт гадаадын зээл тусламжаас шаардлагатай хэмжээний хөрөнгийг ашиглах асуудлыг шийдвэрлэх, төвчөж болох хямралаас гарахад нэмэр багтай төслүүдийн санхүүжилтийг эргэж харж, барилгын салбарыг дэмжихэд ашиглах, барилгын салбарын үйл ажиллагаа эхлэхэд цаа дотор учруулж байгаа төрөлхийн байгууллагуудын зөрүүтэй шийдвэрүүдийг цэгцлэн, нийгмөр болгож, барилгын ажил явуулахад цаадгүй болох гих зэрэг саналыг гаргаад байна. Тэгэхээр энэтэй би бас өөрөө үг өсөхгүй нэлээ сайн танилцаад явна. Гэхдээ ипотекийн одоо зээлийн асуудал дээр бол хэрэгжих боломж бол бас би энэ дээр гэхдээ бас амаргүй шүү дээ. Яг л төсөв үнэхээр хүндрэлтэй байгаа үед бол нөөц боломж их хязгаарлагдмал байгаа. Гэхдээ хичнээн хязгаарлагдмал байсан ч манай яамны зүгээс тавиад явж байгаа юм бол огт боломжгүй юм бид тавиагүй. Бидний тавьж байгаа юмтай жишээл худалдаа аж үйлдвэрийн танхимаас тавьж байгаа энэ ажил олгогч эзэдийн холбооноос тавьж байгаа их олон асуудлууд ер нь бид нар л хэрэгжүүлэхин төлөө ажиллах тийм одоо шаардлагууд байгаа. Бид нар тэгж бодож байна гэдэг чинь би боломжгүй гэж бол харахгүй байгаа. Жишээлбэл 30%-с 20 төр даадаг болж болдгоо юм уу? Энэ нэг жилийн хугацаагаар ч гэсэн жишээл энийг хийя. Тэр би бол байлгахын төлөө ажиллана. Бүр өгт байхгүй гэж бол би үзэхгүй байгаа. Бага учраас бид нар бас энэ саналыг тавиа явьж байгаа. Улс төрийн асуудал шүү дээ. Дэмжлэг авах уугүй юу гэдэг бол өөр асуудал. Гэхдээ авахын төлөө явна. Энэ улсууд ингээд тавьж яхад хэрв дэмжихгүй бол эднэр ч гэсэн улс төрөөр л ярих байлгүй. Би одоо энэ дээр бол хэлж мэдэх юм аа.
Тавигдаж байгаа шаардлага бол одоо л урган гарч байгаа асуудал биш ээ. Өмнө нь барилгын компаниудын төлөөлөлтөд уулзалт хийж санал болгоё гэж сонсоход эдгээр асуудлуудыг тавьж байсан. Бид хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг тал дээр шатраатаа гараж ажиллаж яваа. Өнөөдрийн шаардлагыг хүлээвлээ. Ажил хэрэг болохыг хичээж ажиллана гэдгийг барилга хот байгуулалтын сайд цогтоотар хэллээ. Ачаалл ихтэй эмнэлгүүдийн нэг бол шаасны нэрэмжтэй 1-3 дугаар эмнэлэг зэрэгдэг хүлээлгэж чирэгдэл үүсгэхгүй тулд техникийн шинжилэл хийсэн байна. За дараалалд бүртгүүлсэн иргэд хувийн кодоор заасан хугацаанд үзүүлдэг байх зохицуултыг хийжээ. Гэвч иргэдийн ачаалл их байгаа учраас дараалалаа хэд хоногоор ухрах байдал бий болсон байна. За зарим иргэд ч яг энэ асуудлаар гомдол гаргах нь ихсэжээ.